Hi guys, шинэ бичлэгтэй тавтай морил Инкунес vlog та бүхэндээ өнөөдөр vlog 11-ийг хүргэх гэж байгаад үнэхээр их баяртай байна. Тэгээд энэ удаагийнхан бичлэгээр би та нартай яг ямар бичлэг хийх гэж байгаа вэ гэхээр хүмүүсийн ер нь бол хамгийн их асуудаг яг ажлын талаар хэлээж тэ Австралид ажилд ороход ямар байдаг вэ? Тэгээд би болохоор ажлынхаа талаар ер нь бол стори хийхэр амар их хүмүүс мөн Австралид байдаг хүмүүс аягүй их асуудаг. Тэгээд ер нь бол өнөөдөр өөрийнхөө ажлын талаар Австралид анх ирээд яг ямар ажил хийж исэн, Австралид ажилд олоход ямар байдаг. Яг миний яг ажлын карьер гэх юм уу да. Карьер чинь яг миний яг ажил хийж исэн ажлын талаар би та нартай өөрийнхөө туршлагуудаас хуваалцъя гэж бодож байна. Тэгээд одоо ямар ч хэлсэн хэл нэгдсэн айгүй олон хүмүүс Австрал руу ирэх гэж байгаа байх. Тэгээд ямар ч хэлсэн хэл нэгдсэн гэсэн баяртай мэдээ тулсандаа амар их баяртай байгаа. Тэгээд зөндөө олон хүмүүс мэдээж одоо Монголоос гадаадаас ирэх гэж байгаа. Тийм болохоор энэ бичлэг та нарт маань хэрэг болох байх гэж бодож байна. Тэгээд би одоо ер нь бол хамгийн анх YouTube суугаад 3 сарын өмнөөс юм яг карантин болоод Австрал. Тэгээд тэрнээс хойш одоо ажилдаа ороод ер нь бол нэг сар гарсан болж байна. Тэгээд завгүй байгаа. Тэгээд за одоо ер нь бол та нартай яриад явчих. Тэгээд бичлэг эхлүүлэхээс өмнө хэрвээ та нар миний влогийг өмнө үзэж байгаагүй бол намайг инх түшиг гэдэг. Тэгээд ер нь бол Инкуне гэж багаас маань гэрийнхэн маань дууддаг. Манай гэрийнхэн хамаатнууд ойр дотны хүмүүс маань тэгж дууддаг. Ер нь бол түшиг гэж их ер нь найзууд таньдаг одоо гадны хүмүүс ер нь бол би өөрийгөө шууд хүмүүс их түшиг гэхээр шууд түшиг гэдэг угаасаа хэлээд түшиг гэж дууддаг. Тэгээ би хоёр нэг нэмэндээ хойлонд нь дуртай. Тэгээд влог болохоор арай илүү татна санагддаг болохоор Инкунес vlog гэдэг влог нээсэн байгаа. Тэгээд би Австралид ирээд одоо яг 4 жил болох гэж байна. Яг 11 сарын яг 2017 оны 11 сарын 26-нд Австралид иржсэн. Тэгээд ер нь бол айгүй завгүй байгаа болохоор би влог одоо яг энэ бичлэгээ нэг хийдэлгүйгээр тэгээд зөв буруу ярьсан ч гэсэн хамаагүй шууд бичлэгээ YouTube дээр хий гэж бодож байгаа. Тэгээд та нар маань тэгээд дата буруу ярьсан ч гэсэн тэгээд нэг амар бити шүүмжлээрээ. Тэгээд бичлэгээ эхлүүлэхээс өмнө та нар маань хэрвээ миний YouTube хуудсыг өмнө үзэж байгаагүй бол өшөө олон бичлэгүүд байгаа. Тэгээд үзээрэй. Тэгээд мөн та бүхэн маань миний YouTube хуудсыг дэмжиж subscribe дарахаа битгий мартаарай. Тэгээд мөн бичлэг маань таалагдсан бол лайк, share, comment хийгээрэй. Тэгээд би ер нь бол өшөө илүү дараагийнхаа бичлэгээр сонирхолтой влогууд оруулна. Ялангуяа Австралид яг би миний өөрийнхөө амьдралын талаар влогуудаа ер нь бол оруулъя гэж бодож байгаа. Тэгээд ер нь бол влог хийж яг ингээд хүмүүст олон нийтэд яг амьдралаа гаргаад тий өөрийнхөө талаар бүх зүйлээ дэлгэж байгаа бол миний хувьд айгүй амар тийм өөр шалгуур байсан. Тэгээд би влог эхлүүлэхээс өмнө бол хамгийн түрүүнд аав ээжээсээ зөвшөөрөл авсан. Тэгээд амар олон юм ярьчлаа. Влогийнхаа гол сэдв рүү оръё. Монголд байхдаа би барилгын инженери мэргэжилтэд төгссөн. Тэгээд сургуулаа төгсөөд ер нь бол гайхын компанид шууд ажилд орсон. Тэгээд сургуулаа төгсгөөс өмнө Австрали руу ирнэ гэд визээ хөөцөлтөд яг ирнэ гэж шийдсэн байсан. За тэгээд ахыхын компанид ер нь бол 3 сар ажиллаад тэгээд яг Австралид ирсэн байгаа. За Австралид хамгийн анх ирэхээс өмнө яг надаа мэдээч одоо хүн ирэх гэж байгаа юм чинь тэгээд аюу их судалгаа хийн штэ тий. Тэгэхэд Mongolian Sydney-гийн групп дээрээс ер нь бол жоохон судалгаа авсан. Гэхдээ тэр үед бол нэг тийм хүмүүс яг тийм ажил хийдэг, ийм ажил хийдэг ерөөсөө хүмүүс аюу тийм ажлынхаа талаар нууцлдаг. Ямар ч тийм ажлын талаар мэдээлэл байхгүй. Тэгээд манай ахыгч хоёр Австралид ирсэн байсан. Тэгээд ихчээсээ ер нь бол Австралийн талаар мэдээд тэгээд гадныхаа ихчээс ер нь бол манай ихч төрүүлээд ирсэн. Тэгээд яриад тэгээ яг очивол яг яах вэ, ямар ажил хийх вэ, хүмүүс ер нь бол ямар ажил хийх юм бэ гэдсэн чинь ирээд ер нь бол буудалд ажилд орно гэж хэлжсэн. Тэгээд чи болвол яах вэ, зөөгч хийж болно гэж хэлжсэн. Тэгээд би яг тэр үедээ бодоод амар буудалд орно гэх юу яриад байгаа, юу гэж буудалд ажиллаж орж идэм гэж бодоод би станер амар очоод шууд зөөгч хийн, мэрэгчлэрээ ажиллана гэл. Тэгэл цагийн цалин хэд юм гэхээр $20 гэл. Тэгээ ямар гоё юм. За яста гоё очоод гоё зөөгч хийх юм байна гэдэргээ бодсон.
За тэгээд яг Австрал 4 жилийн өмнө ирээд тэгээд манай нөхөр ер нь бол төрүүлээд яг 1 сарын өмнө визэн гараад төрүүлээд ирсэн байсан. Тэгээд ирээд ер нь бол нэг 2 3 4 хоног тэгээд шууд ингээд бүгд ингээд ажилдаа яваад эхэлж байхгүй манай гэрт шууд ахындаа иржсэн. Тэгээд нэг өөр бол зөөрөнд нь тэгээд бүгд ингээд өглөө сэрэл ажилдаа явал хичээлдээ явал миний хичээлж эхлэегүй би ерөөсөө виз гараад тэгээд шууд баг 3 хоног дараа нь хүрээд ирсэн. Тэгээд ирээл бүгд ингээд ажилдаа явал би амар high expectationтэй байсан хүн чи ирээл тэгэл хичээлж эхлэегүй ажиллаж байхгүй тэгэл гэртээ ингээд байсан чинь жоохон уйтгартай тэгээд жоохон санагдаад манай хч тэгээд угаасаа ажилд оруулна гэд хэлжсэн. Тэгээд би тэгэл амар шууд зөөгч хийх юм болов гэдгсэн чинь ирсэн чи бүр хэл юуж байхгүй. Тэгээд би бүр ингээд дэлгүүрт ороод would you like a bag гингүү тэрийг ойлгохгүй. Энд ярихаас өмнө бас мэдээж англи хэлний төвшин мэдээж амар чухал байгаа юм тий. За яг яасан бэ гэхээр би ер нь бол улсын сургуулийг төгссөн. Тэгээд стол нөгөө юун дээр гардаг шиг төбитэй гэдэг шиг тий англи хэлний хичээл бол үздэг. Хэллийг 6 дугаар ангиас эхэлж сурсан баха. Тэгээд сурах гэж бол айгүй хичээдэг байсан. Тэгээд манай аав юу намайг айгүй сургалтанд явуулдаг байсан. Яг Монголд яг англи хэл сурахад ямар идэв лээ тий. Мэдээж би бол айгүй их сургалтанд суугаад JT нарт айгүй их явдаг байсан. Тэгээд өөрийгөө ер нь бол англи хэлэндээ гайгүй гэж боддог байсан. Гэхдээ би ерөөсөө ямар ч сонсгол юмны ерөөсөө сонсдгүй байсан. Зөвхөн ингээл дүрмээр л ингээд хичээгээд идэг байсан. Айгүй тийм дүрмэндээ бол айгүй сайн. Үг ер нь бол айгүй сайн мэд цээжилдэг. Үг цээжлэх дуртай байсан. Энд ирээд яг чихний ингээд хажуугаар ингээд юмнууд ингээд сонсогдоод өнгөрөөд ерөөсөө юуг ч ойлгохгүй. Тэгээд за яаж одоо ингээ хүний хэлж байгаа юм ойлгохгүй юм чи шууд одоо ажилд орох вэ тий. За өөрийгөө бол Монголоос ирэхдээ өөстэй англиар ирнэ. Яг ирсэн чи hi how are you гэл таг ирээд тэгээд бүр амар юу ч ойлгохгүй бүр ингээл таг хэлгүү дүлийн хүн шиг л байгаа юм чаа. Тэгээд манай ихч намайг дагуулад Empire гээд agency бэдэн тэрэн дээр очиж уулзаад тэгээд би бас ингээд буудалд ажиллана гэхээр бас амар тэгтээ би ер нь бол айгуу тийм сэтгэлийн бэлтгэлтэй гэх юм уу тэгж ирсэн. Тэгээд ер нь бол ямар ч багаас минь аавч хөр маань хүн ажлыг голдгоо гээд айгуу сургацсан. Тэгээд ер нь бол ямар ч ажил хийхэд бол би ерөөсөө ямар ч тийм хэцүү шантрахгүй гэж бол өөртөө хэлсэн иржсэн. Тэгээд тэг буудлын ажил болох юм бол ямар ч хамаагүй ажил хийхин төвс байсан. Тэгээд ямар ч хамаагүй ажил буудлын ажилд орчвол өстой гоё мой гэл. За тэгээд энэ болохоор буудалд ажилд орё гэвэл мэдээж айгүй том буудлуудад ажилд ордог. Хилтон би болохоор Хилтон гэж зочид буудалд хамгийн анх ажилд орж исэн. Тэгээд ажилд ороход минь бас манай Ариуна гэх ихч тусалж исэн. Тэгээд доогийн хоёртой бол маш их баярлаж явдаг. Баярлаа гэдгээ бас дахин хэлмээр байна. Яг гэвэл те миний хамгийн анхны Австрал дахь ажилд оруулж өгч исэн. Тэгээд яг тэр эйженситэй очиж уулзаад яах вэ гэдгийг яагаад тэгээд яг Хилтон гээд зочид буудалд орж исэн. Тэгээд тэр зочид буудал болохоор хамгийн ер нь бол цалин гайгүй өндөртөө. Тэгээд бас айгүй хил мэл хардаг. Гайгүй өөр зочид буудлуудад ажиллаж исэн хүмүүс нь Хилтэнд ордог. Ер нь шалгуур өндөртөө зочид буудалд хамгийн анх орж исэн. Тэгээд хүмүүс айгүй хэцүү мэцүү гэл ер нь бол айгүй тэгдэг байсан. Тэгээд хамгийн анх ороод ер нь бол надад ерөөсөө амар тийм хүнд хэцүү санагдаж байгаагүй. Амар гоё байсан. Тэгээд зөвхөн оюутан хүн 20 цаг л ажиллах хэрэгтэй байдаг. За тэрнээс өмнө болохоор Австралид энд болохоор full time, part time, casual гэдэг ийм 3 төрлийн ажил байдаг. За full time гэдэг нь болохоор 40 цаг буюу одоо сурдаггүй одоо Австралийн өөрсдийнх нь нэргээд эсвэл визний ангиллаасаа шалтгаалаад full time байдаг. Тэгээд part time гэдэг нь болохоор одоо байнгын цаанаас нь shift тогтмол ер нь бол өгдөг. Тэгээд 20 цаг ажиллах эрхтэй тийм ажил байдаг. Casual гэдэг нь болохоор хэдэн цаг ч одоо өгч болно. Тэгээд ер нь бол тогтмол биш яг 7 хоногийн хэдэн өдөр ч өгч болно. Зарим 7 хоног ажилгүй, зарим 7 хоног ажилтаа ч юм уу тийм ажлын нөхцлүүд байдаг. Тэгээд би болохоор part time-аар оюутан болохоор 20 цаг ажиллах хэрэгтэй байдаг. Тэгээд part time-аар хамгийн анх Хилтэнд орж исэн. Тэгээд цаанаасаа хуваар нь өөрийнхөө яг тэддэг өдөр хичээлтэй гэдгийг хэлээд тэгээд 7 хоногт 20 цаг ажиллах ёстой оюутан хүн. Тэгээд яг 4 өдөр
бол тогтмол шифт өгдөг байсан. Хилтонгоос энэ бол айгүй гоё байсан. Өглөө 7:30-аас эхлээд тэгээ өрөөгөө ингээ айгүй хурдан хийгээ сурчих юм бол эрт тарах боломжтой. Тэгээ би бүр амар тэр ажилдаа бүр ингээд сүултээ ингээд бүр ингээд тассан. Тэгээ ерөөсөө надад бол ерөөсөө айгүй хэцүү санагдаагүй. Эндээ яг яасан бэ гэхэд өөрийгөө шууд ингээд голоод хэлж байхгүй. Би одоо ингээд хийс сурах гэж ирсэн. Тэгээд би бас ингээд анх ирээл дэлгүүрээр ингээд оронгууд гоё дэлгүүрт ажиллаж байгаа хүн айгүй гоё санагдаал. Тэгээд яа би энэчэл ажилд ормоор байна тий. Гоё хүмүүнтэй харьцдаг тийм ажил хиймээр байна гэд. Ер нь бол миний би бол багасаа тэгэл дүүтэйгээ айгүй их тийм дэлгүүрийн худалдагч гэж тоглодог. Амар гоё хувц өмсөөл нүрээ будаал хүнтэй гоё харьцаал инээгээл тийм ажил хийх айгүй тийм дуртай юм нууцхан миний ингээд дотор юм байгаад байхгүй. Хүнтэй бол угаасаа харьцаж ажиллах дуртай. Яг тэгэл ингээл яг оффист ингээл чимээгүй ганцаараа ингээл байх. Бас биш юм шиг байгаа. Яг миний хүний мэдээж пэшн өөр штэ тий. Тэгээд хамгийн анх тэгэл инжээрэл майер гэл дэлгүүрээр ороод ер нь дэлгүүрийн худалдагч болъё гэж боддог байсан. За тэгэл кофе шоп, ресторануудаар ороод зөөгч хийчихсэн гэж боддог. Тэгээд энд ажилд орё гэвэл заавал энтхийн экспириенстэй байх хэрэгтэй байсан. Тэгээд ер нь бол айгүй амар гон тий ингээл тассан өглөө эрт ажилдаа очиод өглөө амар эрт таарчдаг. Тэгэл цалингаа авчдаг. Надад бол амар easy job байсан. Тэрэндээ бүр ингээ миний би тассан байсан. Тэгээд айгүй их монголчууд ажилдаг. Тэгээд ер нь бол хилээ сайжруулах ер нь бол боломж айгүй байхгүй. Ерөөсө гадаад хүмүүнтэй нэг амар харьцахгүй тэгэл нэг өрөөнд ороод өрөөгөө цэвэрлэл та нарын бодож байгаа шиг тийм айгүй муухай биш. Ажиллаж байгаа хугацаанд би нөгөө бас зүгтийн ажил ингээд давхар хайгаад байгаа шүү дээ тий. Жороо гээд аппликейшнээр ингээл янз бүрийн газрууд руу CV-гээ явуулаад тэнгуут юу триалтанд дуудаал очин тэнгуут бас experience байхгүй. Тэгэл ерөөсө газрууд нөө гэж хариулъя. So амар сэтгэлээсээ би яахгүй. За энэ ажил болохгүйсэн ч хамаагүй би шууд өөр нөгөө ажилтаа юм чинь ажиллах юм чинь гэд боддог байсан. Тэгээд за би гарыг гэж шууд нэг өдөр бостой хэлээд би ингээ гарлаа гэцгүй. Надад болохоор сүүлд нь үлгүүр дээр ажилтдаг ажил өгсөн байсан. Айгу бас амар байсан л да. Зүгээр л үлгүүр дээр ингээл ажилчдیں۔ Бүх ажилчдын хувцсын нөгөө л ингээл байдаг. Тэгээ өглөө эрт эхэлдэг тийм ажил байсан. Тэгээд зүгээр цагаараа цалинждаг. Тэгээд тэр ажилд би бас ажиллаж агаад тэгээд ер нь бол цаашаа өөр ажил хийх боломжтой байсан ч гэсэн би нэг газараа ингэж удаан ажилламааргүй санагдаад тэгээд шууд ажилласаа бостой гарлаа гэж хэлээд өөрөө би дараагийн ажлаа олоогүй шүү дээ тий. Тийм ээжэж гарлаа гэж хэлсэн. Тэгээд шууд ажилласаа гараад тэгээд шууд ажил хайж эхэлсэн. Ерөөсө та нар хэрвээ ямар нэгэн өөр ажилд орё гэж бодож байгаа бол яг одоо байгаа ажилласаа эхлээд гараад өөртөө чаленж өгөөд шинэ ажил тэгэхээр заавал олддсон байлээ. Тийм болохоор би гарна шинэ ажил болохоор гарна гэж бити хойш нь тавиараа яг одоо ажилдаа дугуй бол эхлээд ажилласаа гараад тэгээд дараа нь ажиллаа хайгаарай гэж би та нарт өөрийнхөө зүгээс зөвлөмөр байна. Миний хувьд болохоор би шууд ажилласаа гараад шууд ажил хайж эхэлсэн. Би бол зүгээр ерөөсөө гэртээ тэгэж сууж чадгүй. Тэгээд амар ажил хайгаал. За тэгээд хамгийн анх ажил хайгаад kitchen hand гэдэг ажил дээр очдог байхгүй юу? Би kitchen hand гэхээр зүгээр л ингээл юм юмд нь туслаал ингээл байд юм болов гэд бас нэг амар тийм мэддэг түн байхгүй. Одоогоос 3 жилийн өмнө kitchen hand гэдэг зар дээр очиод тэгсэн чинь шууд хүн нь ингээд намайг харцаад амар ажил заяо. Амар нь ч байх үедээ бүр амар хүн аяг шанаг угаагаал тэгэл хог мог гаргаж хаяал 0 рестораны 0 угаагаал миний бүр төсөөснөөс амар байсан. Тэг би чадахгүй гэж бол хэлж чадахгүй. Тэгээд би яг очичоод цаашаага юм хараад байгаа хгүй. За би энэ ингээ kitchen hand дээр эхэлж ажиллаа. Тэгээ шууд зөөгч болох боломжтой байна гэж хараад тэгээд босс нь бол айгүй их таалагдахыг хичээсэн. Тэгээ би чаднаа би ингээд бүх өдөр ажиллаж чадна мадна гэд хэлсэн чинь босс нь бүр намайг харчаад чи ингээ are you sure гэдэг аахгүй чи итгэлтэй нөө kitchen hand хийхтэй гэх. Тэгэхээр би чадна гэд тэгээд босс нь болохоор надад тэгсэн чи бид нар чамд ингээд дараа waitress-ийн орондоо гарахаар хэлье. Уучлаарай чи бол kitchen hand-ыг бол хийлгэж чадахгүй нэгэд. Тэгээ за гэд. За тэгээд нэг 7 дараа нь
ямар ч байсан 7 хоног бол ажиллахгүй байж байгаа. Тэгээд нэг газар очиод нэг кофе шоп дээр очиод тэгээд би шууд хараад шууд за би яг энэ газар л орё гэд шууд бодож байгаа байхгүй юу. Тэгээд шууд очсон чинь айгүй дайггүй тийм жижигхэн тэгээд боломжийн харагдаад гаднаасаа шууд ингээд ажиллаж чадах юм шиг сэтгэл төрөөд тэгээд би шууд ороод триалд очиод эхлээд баристагаар очсон. Тэгсэн чинь кофе хийж чадахгүй гэдэг эзэн надаас суужсэн. Тэгээд би чадна гэж худлаа ирсэн. Тэгээд шууд очиод зүгээр л очиод уулзаад үзьегээд тэгээд эзэнд нь очиод шууд атсан чинь хүн нөгөө бариста охин намайг за энэгээр кофе хийнэ гэлээ тийм муухай ингээл дээрлэхэж харьцаал. Тэгэхээр мэдээч нөгөө монгол хүний зангаараа нэг амар тэгэж хүн дээрлэхгүй шүү дээ тий. Тэгэл гэл ингээл жоохон бүдүүлэг хүмүүс бол бүдүүлэг байдаг айгу тийм колон молом ч юм уу тийм орны хүмүүс нэг даруухан тийм охин Таиланд Малайнд ч юм уу тийм охин хүрээд ирлээ гэж боддсон юм шиг байгаа. Жоохон дээрлэхэж харьцгаад идэг хэрвээ тэд нартэй ингээд шууд жоохон өөрийгөө хин гэдгийг харуулахгүй бол тэгэх гээд идэг. Тэгээд би кофегээ болохоор хийж чадаагүй. Угаасаа өмнө юусоо кофе хийж байгаагүй юм чинь. Тэгэл тэг ингингүүд нь тэгэж ингээл тэгээ жоохон тийжээ нөгөө пестри эднэрийг харж байж агаад тэгээд намайг шууд боосон дуудангуудаа за бид нар ингээд өөр өшөө хүмүүс триалда дуудсан байгаа дараа нь хариу хэлээ чамд хариу хэлээ тэнцэн бол гэдгийгсэн. Тэнгүүд нь би шууд боосон хэлээд надаа өөр ингээд яг ямар ч ажил байхгүй тий би одоо ингээд кофе хийж сураад тэгээд энэ чинь би бүр айгүй удаан ажиллах болно. Надаа ингээд боломж өгөөж гэт тийжсэн. Тэгээд би өнөөдөр ингээ явмааргүй байна. Би өнөөдөр ингээ бүх хэмээ чинь ингээ сурмаар байна. Надаа цалингуу ч гэсэн би 7 хоног ажиллаж чадна. Бүх юмаа суртлаа би ингээ ажиллаж чаднаа. Надаа ингээ боломж өгөөч гэж боссоос нь гуйсан. Тэгээд би өнөөдөр ингээ илүү цагаар ажиллая гэд. Тэгээд тэгсэн чинь босс нь бүр ингээ гайхаад тийм болох юм уу гэд. Тэгээд би болно би тгийгээд. Тэгээд би тэр өдөр нь болохоор ингээ бүх илүү цагаар шууд өглөөрт ажилласан шүү дээ. Тэгээ хаан хаатал нь ажиллаад тэр охин нь болохоор сүултээ ингээ надаа юм зааж өгөөд тэгээд оройн босс над руу мессежчээд тэдний болохоор ингээ 2 салбартай байсан 3 босс байсан. Тэгээд партнеруудтайгаа яриад чам боломж opportunity өгөхөр боллоо гэд тэр үед хэлээд тэгээд би кофе сураад тэр кофе шоптой ер нь бол 2 жил гарan ажилласан. Тэгээд тэнд ажиллаж байгаа хугацаанд би яасан бэ гэхээр мэдээч надад амар их боломж олгосон хүмүүс тийм болохоор би юусоо итгэлийг алдахгүй нэг ч удаа сиг кол хийж байгаагүй яаж ч байсан би ажилдаа очдог байсан. Тэгээд хүссэн ажлын айгуу тийм сэтгэлээсээ хийдэг байсан. Айгуу хард воркинг байдаг байсан. Тэгээд сүүлдээ бүр надад босс нь айгуу сайн болцсон. Менежер гээд намайг бүр тэгдэг байсан. Тэгээ айгуу жижигхэн тэгээд ер нь бол би өөрөө ажилчтаа аваад тэр кофе шоптой ер нь бол бараг л өөрөө яг босс шиг байдаг байсан. Тэгээд за тэр кофе шоптойхта яг юуг сурсан бэ гэхээр хамгийн анх очоод бас ингээл яг дан австралчууд байдаг тийм газар хэсэг байсан. Тэгээд ер нь бол Аз хүн бол би ерөөсөө тэнд харж байгаагүй. Тэгээд хамгийн анх тэнд ажиллаад хүмүүсээс ингээл ордер аваад ингэнгүүт бас юм илэнгүүт ингээл чихний хажуугаар өнгөрөөл анхандаа айгу хэцүү байсан. Тэгээд сүултээ ингээд чих багаар айжмаар онгоогоод тийчэнэ ажиллаж байхдаа ер нь бол айгу хилээ сайжруулъя гэж бодсон. Тэгээд яадаг байсан бэ гэхээр айгу их хөвшин хүмүүс ирдэг байсан. Тэгээд дандаа байнгын өдөр болох ингээл кофе шопд ирэл австралчуудын хэм маяг чин кофегоо уугаал манайх сонингоо уншаал ингээл байж идэг хүмүүс байсан. Манай хүн багтаа тэгэл шууд урд нь суугаад сүултээ тэд нар бүр ингээл сайн болцсон. Надад сайн болцсон. Би ингээл царайг нь орж ирэл ирэнгүүт шууд ямар кофе уухыг мэддэг, ямар хоол захиалахыг мэддэг. Тэд нар орж ирээ шууд суудаг. Тэгэл хөнгөө болонгууд нь манай босс надад сайн урд нь суугаал юм асуугаал. Тэгэл ер нь бол тэд нар чинь ихэнх нь хөшин болохоор сонсгол айгүй муу. Тэгээд байнгын л ер нь бол тэдний ярихыг сонсдог. Тэд нар гэртээ ер нь бол дандаа ганцаараа амьдардаг, найз нөхөд байхгүй тийм хүмүүс. Тэгээ мэдээч хүнд юмаа ярих туртай. Тэгээд амар их юм ярьдаг байсан. Тэгээд анхандаа бол ингээл ойлгохгүй хажуугаар өнгөрөөл. Тэгээ сүүл дуугаараа ингээд ярьсаар хагаад ингээд чихчээ онгооцсон. Хүний яриаг амар сайн ойлгодог болсон. Тэгээ хүн мэдээж англи хэл сурахын тулд сонсож сурах айгүй чухал юм бэлээ. Тэгээд сонсголоо бол маш сайжрууллаа. Тэгээ явандаа ингээд хэл маань ингээд багаар ингээд сайжраад явсан. Гэхдээ би одоо ч өөрийнхөө хэлийг яг fluent гэж хэлэхгүй баг ингээд байнгын сурж байгаа мэдээч миний хоёр дахь хэл учраас
Тэгээд тэр кофе шоптой бол тэгж айгүй их боломжуудыг бол ашигласан, хилээ сайжруулсан. Тэгээд мөн яадаг байсан бэ гэхээр сонинтой байсан. Тэгэл хүн байхгүй бол суугаад би ингээд сонин уншчихдаг байсан. Тэгээд айгүй үгийн мэдлэгээ сангаа сайжруулсан гэх мэт айгүй олон боломжууд бол яг тэр үед болсон. За тэгээд кофе шопоос бас хитрхи ингээд 2 жил гарan болсон. Яг нэг газараа ингээд байгаад хахаар би юу нь бол айгүй тийм нэг газараасаа хурдан үйдэх тийм хүн юм бэлээ. За би яг одоо ажил босс нь бүр хитрхи надад сайн байсан. Тэгээд би ч гэсэн ингээд нэг газараа тассан. Гэтэ би өдөр болгон за одоо би ажлаа салмаар байна өөр юм хиймээр ингээд боддог байсан. Тэгээд за нэг өдөр шууд босстой би ажиллаж чадахгүй sorry одоо ингээд боссон гэж хэлээд шууд ажилласаа гарсан байгаа. Хичнээн сайн амар сайн харилцаа холбоотой байсан ч гэсэн өөрийгөө бодоод ирээдүгөө бодоод би ажилласаа гарсан. За тэгээд ажилласаа гараад яасан бэ гэхээр би Seek гэдэг онлайн аппликейшнээр ажил хайгаад тэгээд CV-гээ бөглөөд ер нь бол Монголд retail assistant буюу одоо дэлгүүрт ажиллая гэсэн одоо хамгийн анх ирээд ажиллая гэсэн газартаа ажиллаж эхэлсэн. Тэгээд яаж тэр ажилд орсон бэ гэхээр CV-гээ мэдээж хамгийн сайн бичих хэрэгтэй. Тэгээд худлаа бичсэн ч болон та нар өөрсдийгөө айгуу тийм experienceтэй гэдгийг бичих хэрэгтэй. Би болохоор тэгэл худлагаасаа Монгол тэр дэлгүүрт ажиллаж исэн customer service experience бол тийм их гэд CV-гээ айгуу сайн бичсэн. Тэгээд хамгийн анх болохоор би нэг компанитай очиж уулзаад тэр компани маань болохоор Meyer David Jones-тай гэрээд байсан. Тэгээд тэдний интервьюд нь оролцоод ер нь бол тэнцээд тэгээд яг ямар чиглэлээр орсон бэ гэхээр би өөрийгөө бол beauty makeup artist тэгээд beauty тэгээд мөн үнэртэй усны чиглэлийн компанид ажилд орсон. Тэгээд тэр компани маань болохоор Meyer David Jones руу Австралийн хамгийн том 2 дэлгүүр байдаг. Одоо Монголоор улсын дэлгүүр шиг тийм том 2 дэлгүүр байдаг. Тэр хоёрт гэрэг дээр ажилладаг тийм дэлгүүр байсан. Тэгээд ямар ажил вэ гэхээр ер нь бол брэнд промошн би дандаа хийдэг байсан. Ямар нэгэн брэнд одоо бэлэгтэй худалдаа ч юм уу ямар нэг юм болонгууд тэнцээ ажиллана. Тэгээд мөн ямар ч брэнд байж болно. Яг манай компани өөрсдийнх нь брендийн. За тэгээд тэр ажилд ороход бас аюу хэцүү байсан. Тэгээд аюу 2 интервьювийг давж ийж тэр ажилдаа орсон. Тэгээд би болохоор өөрийгөө тэр яг интервьюд орохдоо болохоор тэгээд амар гоё нүрээ будаал хамгийн гол нь би гэхээр одоо би саяхан зарад ажил бас тэнцсэн. За тэгээд та нартай бас зарагийн талаар ер нь бол энэ дээрээ түлхүү ярих гэж бодож байна. Тэгээд зарад яаж айгүй хүмүүс зарад ажилд орно гэхээр айгүй хэцүү ах гэж боддөө шүү дээ тий. Тэгээд яг яаж процесс нь яг ямар хөө байсан бэ гэхээр Seek гэдэг аппликейшнээр бөглөөд CV-гээ бөглөөд за тэгээд бөглөнгүүд чинь шууд цаашаага Inditex баха тийм зарагийн өөрийнх нь сайт үүд юм билээ. За тэрүүгээр нь өөрийнх нь CV-г бөглөөд тэгээд хариу ирсэн. Тэгээд шууд интервьюд өрж ийна гэд хариу ирээд. Тэгээд интервьюд нь орсон байгаа. За зарагийн интервью ямар байсан бэ гэхээр надад бол өмнөх орсон ажилласан маань интервью нь бол хамаагүй амархан байсан. За яг яасан бэ гэхээр групп интервью байсан. Тэгээ групп интервьюд очоод за хамгийн түрүүнд болохоор яг яасан бэ гэхээр шууд хүмүүсээ ингээд 2-2-оор ингээд хуваагаад за нэг 10 хэдэн хүн байсан бахаар шууд хоорондоо ярилцаад тэгээд тэр хүмүүс нь өөрсдийнх нь талаар танилцуул гэж байгаа байхгүй юу. За тэр үед та яах ёстой вэ гэхээр өөрийнх нь талаар хэлээч гэхээр хүмүүс юу нь бол би Монголоос ирсэн би тэдэн настай би тийм юмд дуртай би англи хэл тэр хугацаанд сурж ингээд нэг тийм юм яриад байдаг. Tell me about yourself гэхээр ер нь бол өөрийгөө яг ямар хүн бэ гэдгээ яг тэр үедээ л яг өөрийгөө гаргах сайн мэдүүлэх ямар ажилд орж байгаагаас шалтгаалаад өөрийгөө сайн мэдүүлэх хэрэгтэй. За жишээ нь одоо та retail assistant-д ажиллах гэж байгаа бол тий би болохоор одоо тэдэн жилийн customer service experience тий за тэгээд би өөрөө болохоор passion about тий одоо beauty school fashion ч юм уу тий би айгу
team гэдгээ ер нь бол өөрийнхөө давуу талыг би flexible, би hard working, би өөртөө амар confident гэд өөрийгөө ер нь бол айгу team наад ажилтж чана би тэнцнэ гэдгээ ер нь бол өөрийгөө бүрэн тэгж яг илэрхийлэх хэрэгтэй байдаг. За тэгээд Zara-гийнх дээр болохоор ингээ хоёр-хоёроо танилцуулаад би болохоор яасан бэ гэхээр би өмнө Meyer David Jones-тай ажиллаж байсан. Тэгээд би тэдэн жилийн experience-тэй тэгээд ер нь бол Zara-д ажилд орё гэж айгүй их боддог. Тэгээд би fashion-д айгүй сонирхолтой гэдгээ өөртөө хэлээд. За тэгээд танилцуулсан хоёр-хоёроо нэг-нэгээрээ гараад хүмүүсийн олонний хүмүүсийн хажууд Zara-гийн интервью болохоор тэр өөрийнхөө хамт ярьсан хүнээ ингээд танилцуулж исэн. За тэгээд яг тэр хүнийг юу гэж танилцуулах вэ гэхээр тэр хүний хэлсэн юмыг танилцуулаад за дараа нь болохоор яасан бэ гэхээр шууд ингээд цаасан дээр бичгтээ senior ингээд одоо 4-4-өөр нь ч юм уу 5-5-аар нь ингээд 3-4 баг болгоод ингээд ийм юм цаасан дээр юм өгсөн. За тэр нь юу байсан бэ гэхээр янз бүрийн одоо асуултууд байсан. За яг ийм нөхцөл байдал дэлгүүр дээр тохиолдвол та нар энийг яаж шийдэх вэ гэсэн ийм гаргалгаанууд тэгээ багаараа нийлээд хүн болгон өөрийн дүрд хувираад тэгээд тэрийг ингээд хүмүүсийн өмнө харуулж үзүүлэх тийм асуулт байсан. За тэрэн дээр нь яасан бэ гэхээр манай баг болохоор нэг customer ч хувцас аваад тэр нь хямдралтай өмнө наацсан. Тэгээд яг уншуулах гад ирэхэд хямдралтай биш байсан бол та яг яах байсан бэ гэдгийг үзүүлэх байсан. Тэгээд манай баг болохоор 5 хүнтэй байсан. Тэгээд хүмүүс ингээд өөрсдөө дүр авчиж яахгүй. За би кашер болъё. За би менежер нь болъё. За би customer нь болъё гэдэг. Ер нь бол яг тэрэн дээр бол та нар customer хизээж болоод хэрэггүй. Customer болсон хүнийг бол мэдээж авахгүй байх тий. Мэдээж энэ customer л болох дуртай хүн байна гэд. Би болохоор тэрнээ шууд өөрөө саналаараа би кашер болъё гэд хэлсэн. Тэгвэл танаа ажилд авж байгаа хүн таныг за энэ кашер дээр тохирох хүн үү, тохирохгүй хүн үү гэдгийг бол хараад мэдж байгаа. За тэгээд тэр үед болохоор би кашер болоод одоо уучлаарай тий манай энэ бүтээгдэхүүн буруу шошго наагдсан байна. Би танд ингээд өөр сел дээр байгаа бүтээгдэхүүн ижил төстэй бүтээгдэхүүн санал болгохгүй эсвэл би менежерээ дуудаад дахиад шалгаа танд үгүй гэх мэтчлээ ингээд өөрөө асуудлыг ингээд зохицуулаад ингээд өөрөө гол дүрээ болоод явсан. За дараа нь болохоор яасан бэ гэхээр бас хоёр тим болгож жагаад бүх хүмүүст асуултууд ирээд за Zara-д ажилд орвол яг тим мембертэй та яг юуг одоо авчрах вэ те яаж одоо яах вэ ч юм уу тийм асуулт байсан. Миний асуулт болохоор тийм хүнд хэцүү завгүй нөхцөлд яаж одоо тэрийг дийл хийх вэ гэсэн тийм асуулт байсан. За тэгээд тэнцэн нь болохоор би юу гэж хариулсан бэ гэхээр би бол амар тийм завгүй хэцүү нөхцөлд бол зөндөө ажиллаж байсан. Тэгээ би ер нь бол амар hard working хүн болохоор ямар ч үеийг бол амар тийм өөрөө figure out handle хийгээд гарч явж чадна хэлсэн байгаа. За ер нь бол яг 3 асуулттай тэр 3 асуултанд тэр 3 үйл явдал та нар өөрийгөө хинбэ гэдгийг харуулчих юм бол тэгээд Zara-д ажилд орох боломжтой. За би сая тэгээ Zara-д ер нь бол ажилд орох тэнцсэн гэсэн юугаа авсан. Гэтэ би Zara-г бол яг ер нь бол нэрийн сонсохоор гоё байгаа шүү дээ тий. Та нар яг Zara-г амар хэцүү, амар hard working хүнтэй юусоо ярихгүй зүгээр л ингээл хувцас үлгөөл хувцас ингээл сая нь янзлал тэгэл ингээл бэж идэг амар завгүй пүүшлүүлж ажилладаг тим ажил юм байлаа. Тэгээд би бол тэнцээ яг casual гэхдээ 2 өдөр 7 хоногт 2 өдөр ч юм уу 1 өдөр яг ажиллаад үзье гэж бодож байгаа. Гэхдээ яг бодохоор миний яг байх ёстой газар биш юм шиг байлээ. За дараа нь яасан бэ гэхээр би ингээд яг ажиллаад явж исэн чинь David Jones гэдэг одоо Австралийн ер нь бол хамгийн том одоо улсын дэлгүүрт нь би гэрээтэй ажиллаад явж исэн чинь надаас менежер нь ажлын санал тавьсан. Хэрвээ чи ингээд үнэхээр сайн ажилдаа сайн менежерийн нүдэнд ингээд хүртэх юм бол менежер нь надаас ажлын санал тавиад би ингээд чамд ингээд айгу
чамд айгуу дуртай байна. Чи ингээд манай David Jones ажиллаж үлдэх боломжтой юу гэдэг offer авсан. Тэгээд тэр нь яг ямар байсан бэ гэхээр Sisley Paris гэдэг Sisley брендийн гоо сайхны мейкап брендэд ажиллах урилга авсан. За тэгээд тэрийг авчаад би бүр амар баяртай байсан. Яг тэгвэл casual-аар ажиллахаар retail assistant амар завгүй. Тэгээд Christmas-аас хойшоо айгуу quiet болчдөг. Тэгээд тийм болохоор casual болохоор би яг өөрийгөө байнга ажилдаа байх үгүйтэй айгуу эргэлзээтэй байсан. Тэгээд ашгүй part time-аар байнгын ажилдаа болсон. Sisley гээд брендэд ажилд ороод за тэгээд яасан бэ гэхээр би дахиад зөвхөн одоо менежер нь дуртай байлаа гэд шууд ажилд орохгүйгээр David Jones-ийн би career гэсэн хуудас руу нөрөө David Jones руу би дахиад өөрийнхөө CV-г явуулсан. За тэгээд явуулаад HR хүний нөөцийн менежерт нь миний CV очоод манай менежер хүний нөөцөд нь хэлээд за тэгээд та нар одоо David Jones Myers ингээд бүгд л тэднийхээ ажилтан гэж бодож байна уу? Бүх брэндүүд өөрийн хүмүүстэй ажилчтай байдаг. 50% нь яг David Jones-ийн ажилтан, 50% нь яг тэр брендийнхаа компанийн ажилтан гэж юу нь бол тэр ажилчид нь явдаг. Тэгээд би болохоор дараа нь David Jones гэхлээр менежер нь зөвшөөрч байгаа шүү дээ. Дараа нь Sisley гэ брэндтэй би тэр яг брэнд намайг тэр газар ажиллуулах уугүй юу гэдгийг шийдэхийн тулд би дахиад интервьюд орсон. Тэгээд тэр болохоор интервьюд нь ороод тэгээ бас юу нь бол тэнцэжээсэ гэж аяг их бодсон. Тэгээд яг Sisley-гээд одоо миний орж байгаа брэнд яг ямар юу хийх вэ гэхээр би makeup дээрээс нь мөн skin care тэгээд мөн hair products та тэгээд амар хэцүү надаас айгүй их асуултууд асуусан. Яг гэвэл David Jones юу нь бол айгүй тийм luxury brand, luxury дэлгүүр шүү дээ тий. За тэгээд дээрээс нь Sisley Paris гэдэг бол бас айгүй тийм luxury brand. Тэгээд яг чи тэрэндээ ажиллаж чадна. Би болохоор beauty consultant хийн. Тэгээд хүмүүс ирэх юм бол одоо тэр хүний skin арсных нь онцлогт нь тааруулаад бүтээгдэхүүнийг сонгоно. Маш хүмүүстэйгээ ер нь бол айгүй их ярилцсан, костюмруудтайгаа айгүй тийм тулж хайрцах контур дээр ажиллах амар тийм том үүрэг даалгавартай тийм ажилд ер нь бол орсон байгаа. Тэгээд ямар ч хэсэн интервьюдээ ороод окей гэд тэгээд одоо миний тренинг одоо удахгүй эхлэн тэгээд тренинг нь тэр том брэнд чинь бүр хүний авахын тулд яг тэнцэнэ ажилтнаа бэлтгэхийн тулд 7-оос 14 хоногийн тренинг хийдэг. Бүх бүтээгдэхүүнүүд дээрээ би мэдэх ёстой. Тэд нэр тэр болгоныхоо тренингийг хийгээд тэгээд David Jones-д орсон. Тэгээд ялангуяа David Jones-д бол City-д нь Австрали улсын яг хамгийн том нүүр царай болох яг хотын төвд нь бол luxury брендэд ажиллах тийм амар гоё боломжтой басна өөрөөтэй амар их баяртай байгаа. Тэгээ бас муу өөрөөрөө бахархаж байгаа. Тэгээд Монгол хүн ч гэсэн тий гоё ажил хийгээд ер нь бол манай монголчууд маань бас одоо байгаа ажилдаа жоохон сэтгэл ханамж дундуур байгаа бол яг одоо ажилласаа гараад тэгээд өөрийнхөө гоё дуртай ажилдаа ороорой бүгдэнд нь амжилт хүсье. Тэгээд өөртөө ихтэй байхад бүх зүйл болно. Тийм болохоор гоё энэ тэнд гоё монгол эмэгтэйчүүдийн гоё худалдагч хийгээд гоё дэлгүүрт ингээд инээд алдаад зогсож байгааг бас хармаар байна шүү дээ тий. Бичлэгийн минь үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Шүү илүү мэдээлэл авахар бол та нар комент хэсэгт бичээрэй. Тэгээ би бүгдэнд нь хариулаад явах болно. Тэгээд бичлэгтэй минь хамтаа байсан бүх хүмүүстээ маш их баярлалаа. Ингээд удахгүй дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Тэгээд subscribe дарж, like, share, comment хийхээ бити мартаарай. Дараагийн бичлэгээр уулзцгаая. Баяртай. Бүгдэнд нь амжилт. Надаа гоё ажилд орсон. Тэнцээ ажиллаж байгаагийн гоё мэдээд дуулгаарай. Баяртай.